тийм байдیں۔ Тий. Тэгээд бас хоол ундаа зохицуулна, нойр амралт гээл. Тийм тийм. Тэгээ яг бүхний амьдрал бол сайхан барилдаал, цол мол аваа инээ тэрэ гээл явж жагаад хамгийн сүүлд нь бас тэгэл жоохон тааруу барилдаад эхлэх ч юм уу. Тааруу барилдаал тиймэрхүү үед бас нэг хүмүүсийн гаргаж байгаа хандлага бас нэг арай өөр болол те. Одоо нөө сайн явхад садаа мандахгүй гэж тэгэл сайхан барилж байхад бас хүмүүс ч бас аятайхан л байна. Тэгээд тэрнээс хойш бас нөө хүн болгонд л ирдэг. Нөө цаг нь болохоор хүн болгонд тайзан дээрээс буудаг гэдэг шиг. Тэгээ нэг тиймэрхүү нэг юм бас жоохон эвгүй мэдрэмж байд юм байна. Одоо тэгэл бас нэг учиргүй сайн барилдаал дээш барилдах нь бас энэ залуучууд бэлтгэл сургууль сайтай болцсон. Тэгэл ерөнхийдөө доогуурхан барилдах чинь бас нэг гайгүй Нэг хоёр барилдчихсан. давсан бөхчөө Төв болрын Үе бодохоор бас нэг сэтгэл санааны хувьд жоохон тиймэрхүү л байд юм байна. Одоо ингэ багш болцсон байгаа. Тий. Тэгээд одоо